та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. 2018 оны 6 дугаар сарын 27-ны өдрийн 5 гарагийн Монгол комментиг 18 цаг тэг 1 минутад эхлүүлж байна. ТV студийн 1-р сувг радио FM 103.6 дэлгөөнд Монгол коммент нэвтрүүлэг яг одоо шууд хүрч байгаа. TVS Mongolia пэйж дэлхийн үнцэг болон бүрт Монгол комментиг лайв хэлбэрээр бас түгээж байгаа гэдгийг тодотгоё. За өнөөдөр яригдж байгаа асуудлыг үзэгч та бүхэндээ сансдгиглийг чинь авт төвшгэлэн товч өгөө тодорхой байх зарчим дээр тулгуурлаж ярилцъя гэсэн бодол байна. Хэд хэдэн асуудал одны анхаарлын төвд орж эхэлж байна. За оюутлогоо орж ирж байна. Эхлэх юу ах уу? Угаасаа л яригдчихсэн асуудлууд. Оюутлоготой холбоотой асуудал дээр Монгол төрийн төвшөөд үндсэндээ 2 хуваагдсан байр суурин дээр очичлоо. За энэ компанийг Rio Tinto-гийн захиалгаар өмгөөлж хамгаалдаг Монголын төлөв гишүүд бол ил цагаандаа гарсан одоо лобби бүлэг маягтай ингэж ажиллаж эхэлдэг гэдэг ийм нөхцөл байдлыг бас арай нэг жоохон их оронч байж болох тийм хандлагатай гишүүд нь эсэргүүцсэн ийм мэдээлэл мессежийг олон нийтэд түгээж эхэлж байна. Монголын төр парламентын гишүүд тэр дундаа олонхын бүлэг нөгөө 65-ын бүлэг маань дотроо 60 тэрбумын болоод 60 тэрбумыг эсэргүүцэгч гэсэн ийм хоёр хэсгээр хуваагдлаа. Энэ асуудлаар энэ хэргийг хаасантай холбогдуулаад авилгатай тэмцэх газрын дэргэдэх олон нийтийн зөвлөлөөс бас тодорхой тайлбар мэдээллийг хүргэж авилгатай тэмцэх газрын дарга удирдлагууд бол үндсэндээ авилгачдын халаасанд байна гэсэн товчгоо тодорхойлт гэх үү. Нэг ийм зүйлийг хийлээ. Улсын хурлын гишүүн оюун эрдэнэ сүүлийн үед энэ асуудлыг орхихгүй хаяхгүй. Энэ бол цаашид Монголын төр, Монголын ирээдүй хуулийн захирагдах уу, хулгайчдад захирагдах уу гэдэг ийм одоо сонголтын дээр цаг үеийн нөхцөл байдал дээр ирсэн шүү гэдгийг дуулгаж их хурлын зарим гишүүдтэй уриалгах сануулгыг хүргүүлж яваан байна. Одоогоор бол энэ хандлага дээр 17 их хурлын гишүүн нэгдсэн нээлттэй сонсголтыг явуулдаг гэсэн байр суурьтай байгаа юм байна. За гэтэл бас засаг төрийн хэмжээнд бас ноцтой гэж хэлж болохоор ийм хэд хэдэн асуудлууд бас яригдж байна. За бас одоо байж болмоор юм байна гэсэн зөв зүйтэй шийдвэр захирамжууд дуулдах иймэрхүү зүйлсүүд бас байна. За ер нь бас сүүлийн үед энэ баг насны хүүхдүүд осолдож эндж байгаа ийм үйл явдал бол тасрахгүй шахам гарч байгаа. За айтом цэгийн сайт өнөөдөр дөнгөж дөрөвхөн 2-3 минутын өмнө нэг харамсалтай мэдээллийн гэрч боллоо. 10 настай бяцхан охин бас дөнгөж дөрөвхөн голд юулэгдэж амнасаа алдсан ийм хэрэг мэдээллийг айтом цэгийн сайт нүүр утсан дээр байршуулсан байсан. Өдөр тутам голд осолдож байгаа хүүхдүүдийн ийм мэдээлэл цагдаа хуулийн хэлтийн байгууллага онцгой байдал аврах тусгай ангуудад ирж байгаа гэдгийг мэргэжлийн улсууд анхааруулсан сануулж байна. Гэтэл дөнгөж дөрөвхөн бас гадаад улсад ажиллаж амьдарж байгаа залуучууд эндсэн их таагүй мэдээлэл бас мэдээллийн захим сайтуудаар явж эхэлдэг. Ерөөсө хаана болгоомж, анхаарал, хяналт, хариуцлага гэдэг юмыг бас алдчихж байгаа юм биш үү гэдэг юм нөхцөл байдлуудыг гэрчилсэн үйл явдлууд их байна да. За чамд дуулсан сонин нэмж хэлмээр юм байна уу? За өнөөдөр улсын хурлаас шийдвэр гарсан. За Хинтээ аймгийн 42 дугаар тойргийн нөхөн сонгуул 10 дугаар сарын 7-ны өдөр явагдахаар болсон. За энд одоо тэр хугацаага тогтсон. Одоо юу хуулиараа байгаа л да. 10 дугаар сарын эхний 7 хоногийн 7 хоногт амралтын өдөр 6 дугаар сарын сүүлийн 7 хоногт гэдэг ийм тоогоор явд юм билээ. Тэгэхээр зэрэг 10 дугаар сарын 7-нд улсын хурлын 42 дугаар тойргийн нөхөн сонгуул явагдах нэ гэж. За дараагийн бас нэг яригдсан зүйл нь нөгөө Мурат гишүүний асуудал чинь дахиад хуулийн мухардалд орсон гэдэг зүйл яригдчихэв. Энэ одоо яагаад ийм асуудал бүрэн эрхийг нь түтгэл зүүлэх үү эсвэл одоо яах уу ийх үү гэдэг ингээд нөгөө 45 дугаар тогтоолог хүчингүй болох уу гэдэг. Ерөөсө хуулийн мухардалд орсон гинэ. Ийм асуудлаар шийдэх гэхээр яагаад энэ хууль мухардчаад байд. Харин тэгээд өөр их ашигын лоббины юм явахаар яагаад энэ хууль ч мухарддаггүй. Ерөөсө их сонирхолтой нөхцөл байдал байж. Чи юу яав? Дахин болон тэр нөхөн сонгуулиудын зардал санхүүттэй ер нь танилцсан ойролцоогоор тэрбум төгрөгөөр сонгуул явуулна гэдэг мэдээлэлээр үндэслэлтэй байна. 2016 оны улсын хурлын сонгуул дээр ямар хэмжээний мөнгө энэ нэг тойрогт нэг жишээ 42 дугаар тойрогт хэдэн төгрөгийн зардал гаргаж ирсэн яг тэр зардлаараа л явах юм. Иргэдийн төлөөлөгчдийн 4 тойрогт сонгуул явагдана гэж байна тий. Явагдсан шүү дээ сая. Амралтын өдрөөр сая явагдсан. Сая явагдсныг хэлж байгаа болов уу? Дахиад 4 тойрог. Би сая дахиад явуулж магадгүй. Дахиад явагдах 4 тойрог нийтдээ хинтээд нэг 290 гаруй сая төгрөг гэсэн баг. Их хурлын сонгуульд дахин сонгуул хинтээд 290 гаруй сая төгрөг. За иргэдийн төлөөлөгчдөө бол бусад одоо нөхөн болон дахин сонгуулиудад нийтдээ тэрбум төгрөг төсөөлсөн гэсэн ийм мэдээлэл байна лээ. Да бас баталгаажуулж байгаа үзэгчдэд дуулгая. За лайв нээсэн тийм үү? Лайв нээсэн өнөөдөр бас нэг хуурамч шатхууны асуудлаар шатхуун хэрэглэгчтэй холбооноос мэдээлэл өгч үлээ. Тий супер гинтийн сюрпрайзуудыг бас барьдаг л да манайхан чинь. Шатхуун нэмэгдсэн сурагч бас бай. Тий. За тэгээ өөрөө ялж байгаа л ярий да. Тэгээ. Хоёрын чи одоо сони юу вэ гээ хоорондоо 15 минут ярьцдаг гэсэн шүү дээ. Гэж хүн шүүмжилсэн шүү тий. За өнөөдөр нэвтрүүлгээ ихтэй сони сайхан юу үзэх нэгэ та 15 минут. Арээч бас та нар хүнийг тэгэж бас дэндүүлж болохгүй. Өөрөө гайлгүй. За тэг.
Монгол комментэд нэгтгэе. За нэвтрүүлгийнхэнт нэг зүйлийг тодтохъя. Монгол коммент нэвтрүүлгийг шууд нэвтрүүлгийн ивэнтгчээр Golden Plum компани аль биесны түнш байгууллагаар ажиллаж байгаа ивэнт итгэж байгаа эрүүл мэндийн ундаа шүүсээрээ Монгол комментийн амын зангааг тайлж байгаа гэдгийг бас тодтогч уламжлая. Тэгээ бидэнд бас ийм зориултын сайхан аягтаас авта. Би бол их олон нэр төрлөө байдаг юм байна лээ. Би ерөнхийдөө энэ үзмний шүүсэнд нь л автчихад байгаа юм. Үнэр амт одоо бүх зүйлсээр л одоо надыгаа бол байлдан дагуулсан ийм сайхан бүтээгдэхүүн. Үнэхээр бас үзэгчд маань янз янзын байдлаар санал шүүмжлэл гаргаж хандаж ялээ. Ойлгоорой. Нөхцөл байдлыг бид төрөөс төсвөөс ямар нэгэн татаас авдаг. Та бүгдд энэ эфирийг энэ нэвтрүүлгээ ч юм уу ер нь ТV телевиз бүх уран бүтээл хүргэснийхаа төлбөр гэж та бүгдээс нэг төгрөгч авдаг, нэг центч авдаг. Бид энэс өөрөөр бол яг үнэ хэлэхэд оршин тогтнох юм арга зам алга, харин энэ нөхцөл байдлыг ойлгож дэмжиж тусалж байгаа Golden Plum-ийнхаа хамт олонд баярлалаа гэдгийг бас нэвтрүүлгийнхэндээ тодтогч хэлэх нь зүүн хэрэг баг. За өнөөдөр нэгэн түүхэн үйл явдлын гэрч болж байгаа. Монгол улс эх орныг 40 жилийн туршид эдийн засгийн хувьд гал халдуулахгүй хөл дээр нь бат бөх зогсоож олон хүнд хэцүү үеийг даван туулахад бас байгаа бүх нөөц болцоогоо шавхан зүтгэсэн уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөр түүхт 40 жилийн хойг тэмдэглэл өнгөрүүлж байна энэ өдөр. За уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрт үе үед ажиллаж исэн ахмадууд, за бас инженер техникийн арын албаны мэрэгжилтнүүд, уурхаачин олонд, за Эрдэнэ хотын бүх гард иргэд оршин суугчдад, за Монгол комментийнхаа нийт үзэгчдийн өмнөөс өнөөдрийн галтай сайхан халуун баярын мэндийг хүргэх зүйтэй баг. За зарим хэвлэл мэдээллийн байгууллагууд телевиз, радио газар дээрээс нь шууд дамжуулж явах шиг байна. Энэ үйл явдлыг. За шуурхай цэгийн сайт Эрдэнэ төлөвлөр ойн босгон дээр техникийн бүрэн шинжилгээг хийж байгаа гэсэн ийм мэдээллийг ярьсан байна лээ. Тоо мэдээлэл статистикийн хувьд бол Эрдэнэ төлөвлөрийн хүчин чадал, олборлох хүчин чадал, боловсруулах үйл ажиллагаа жилээс жилд өдрөөс өдөр тусан нэмэгдэж байгаа. Өнгөрсөн 5 сарын байдлаар гэхэд бол үндсэндээ 670 гаруй мянган тонн хүдрийн баяжмдыг өмнөх оныхоос илүүгээр одоо давуулан биелүүлж улсын төсөв тэр хэмжээний татвар орлогыг төвлөрүүлсэн гэсэн ийм мэдээллийг бас өнөөдөр мэдээллийн цахим сайтуудаар бичиж нийтэлж байна лээ. За би дахин хэлье. Эрдэнэ төлөвлөрөөр овоглогдож байгаа. Эрдэнэ төлөвлөрийн төлөө энэ эх орныхоо төлөө, улс эх орныхоо цэцгэлтийн төлөө, сайн сайхан ирээдүйн төлөө гар би сэтгэл оюунаа дайчлан зүтгэсэн уурхаачин олны яруу алдрын баяр юм аа. Түүнээс биш энэ бол өнөөдөр одоо тэр эндрийн эзгэн жавж суучгаад байгаа 40 жил тасралтгүй шахаа хийсэн эрх хүрэгч намуудын баяр бол биш гэдгийг тодтогч хэлэх ёстой баг. Би энийг гэдэг утгаар нь аль биесээр хэлж байгаа. Зүгээр харин Эрдэнэ төлөвлөр их сайхан баяраа тэмдэглэж өнгөрүүлж байгаа ийм үйл явдлыг шуурхай сайт онцолж олон нийтэд хүргэсэн байсан. Баяр тэмдэглээд өнгөрөх биш үлдэх юмтай бай гэдэг ийм нэг өөрчлөлтийг энэ жилээс эхэлж нэвтрүүлж байгаа юм байна. Энэ жил 40 жилийн ойгоо бид нэр техникийн шинжилгэлээр хий. За 45 жилийг дахиад нэг юм том зорилт төвшүүлээд ингээд явъя гэдэг энэ бүтээл чандлахыг нь би бас их зүв зүйтэй айтах юм уу гэж онцолж байгаа юм. За Times цэгийн сайт үндэсний баяр наадмаар нийслэлчүүд маань нийслэлчүүд явах хоорондоо 5 хоног амрахаар тов гарсан мэдээллийг онцолж олон нийтэд дуулгасан байна. Тулгуур төрийн 2227 их Монгол улс байгуулагдсны 862 ард дэвсгэлийн 97 жилийн үндэсний баяр наадам болоход 13 хоног үлдэж байна. За энэ жил үндэсний баяр наадмаар 5 хоног амрах тов байна гэсэн ийм мэдээллийг баяр наадмыг зохион байгуулах комиссоос сошиал сүлжээнд бас нийтэд хүргэсэн юм байна. Мэдээллийн цахим сайтууд их сурвалж нь болж нийтэд түгээсэн байна лээ. За наадам болно 5 хоног амарна. Наадмаа найраагүй шудраг, нанчилдаангүй цэвэр ирүүл, тэмцэл маргаангүйгээр эвтэй айтайхан шиг энэ үндэсний баяр наадам гэдэг чинь нэг талдаа Монгол үндэстэн зон олны эвнэгдлийн баяр гэдэг ийм том ухтгун ойлголтоос явж байгаа шүү гэдэг үүднээс зориуд би өнөөдөр бас ингээ хоёр талцсан аваргуудаар манлайлуулсан энэ нэг ийм бүх юм маргаан дэгдээгж байгаа энэ усуудад бас нэг их оронж байгаач, эргэнлэг байгаач, ард иргэдээ бодооч нэг бүтэн жил хүлээж ээж наадмыг та бүгдийг үзэж цэнгэн баясдаг энэ ард иргэдийнхээ сэтгэл зүй тэр ёс уламжлалтаа бас эргэж нэг харж хандаж ухамсартай байгаа ч гэдэг үүднээс энэ мэдээллийг нэг хэлье гэж бодоод. За ноцтой үйл явдлууд тасрахгүй нэ бүжээ. 10 настай хүүхд тусан тосолдсон мэдээллийн араас өнөөдөр залуузыком бас их онцгой мэдээллийг олон нийтэд дуулгаж байна. Бүгд найрамдах Солонгос улсын Комбок аймгийн нутаг зөвсгөрт хөдөлмөрийн гэрээгээр ажиллаж исэн 30 орчим насны 2 монгол залуу усан живж амнасаа алдсан хэрэг өнгөрсөн 7 хоногт гарлаа гэж байна. За зарим их сурвалжийн мэдээлснээр залуучууд бол согтуур хулгуундааны зүйл хэрэгэлсэн байсан гэсэн ийм таагүй зүйлийг ярьж амиа алдсан залуус гол дээр очихдоо согтуур хулгуундаа хэрэгэлсэн байсан. Тэд гол руу сэлэхээр ороод алга болсон даруй аврах баг очсон ч аварч чадсангүй. Оройтчлоо гэсэн ийм мэдээллийг Солонгосын талаас өстөө манай элчин сайдын яам холбогдох байгууллагуудаар дамжуулж өгч байгаа юм байна. Одоо бас нэг би ч бас Солонгост байсан, ажиллаж исэн, амьдарч исэн нөхцөл байдлыг мэднэ. Үнэхээр бас нэг гол усанд очиж амармаар, альчаалаа тайлмаар бас нэг энэ ажил ачааллынхаа нэг нерв стрессийг нэг ингээд нэг гөвөөд ирчмээр нэг ганц нэг өдрийн
ийм сэтэл санаачлага залуу хүн болгонд л бодогдно. Ээдтэй тамин бас нэг аюулгүй байдал гэдэг юм а ядаж нэг энэ оюун бодлынхоо нэг өчүүгэн жижиг хэсэгтэн ч багтаагаад аваад яваач. Энд чинь запас амгүй л төрж байгаа хорвоо шүү дээ. Бид чинь тэгээд тэр дундаа Монголд 3 сая 200 мянган иргэн байж байна. Монголд хүн болж төрсөн хүний нутаг төдөлмөрлж байна. Нэг удаа усан тосолдчлоо дахиад шинээр эхлээд гоё бай гэдэг ийм боломж бол байхгүй шүү дээ гэдгийг би залуучуудад зориулж хандаж хэлэх гээд байгаа. За залууч коммент бэлийг сурж үлээ. Арай түргэн байна уу? Нөгөө сая уцаар загнуулсан ч одоо тэрнээс шуурхаа байх гал шуурж шít. Ирэх сарын 5-наас бүх шатны эмнэлгүүд хугацааг ажиллахаар болж байгаа. Google цэгмийн сайт энэ мэдээллийг сурулж. 7 дугаар сарын 5-наас 5-ны өдрийн 8 цагаас эхлээд усын хэмжээнд бүх шатны эмнэлгүүд хугацааг ажиллахаар болж байна. За энэ талаар Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчдийн эмнэлгийн холбооны дарга Мегмар бид төр засагт хандан цалин хөлсөө нэмэгдүүлэхээр тасралтгүй тэмцэж санал шаардлага мэдгэл өгч чагсаал цуглаан ажил хаялтын өмнөх суулт хийсэн ч өнөөдрийн хүртэл бодит үрдэнд хүрсэнгүй учраас хугацаагүй ажил хаялтыг зардах нөхцөл бүрдлээ. Өчигдөр 17 цагийн байдлаар Улаанбаатар хотын 66 аймаг 16 аймаг бүгд бүх ажилчид хурлаа хийж хугацаагүй ажилд хаялтад нэгтгэе мэдгэлээ гэж байна. Нийслэлийн 66 эмнэлэг нийт орон нутгийн 16 эрүүл мэндийн байгууллагууд 7 дугаар сарын 5-наас эхлээд хугацаагүй ажиллахаар болж байна доо. Энэ хөрөхгүйгээр асуудлыг зохицуулчих болдгоо даанч явдаа л гэж л одоо энэ засаг төрийн улсуудад хэлхээс өөр л үггүй л сууж шít. Өөр одоо энэ улсуудыг буруутгах гэж чадахгүй л биш. Зөндөө гойс энэ улсууд ч гэсэн зөндөө л төвчлээ шít боломжоор. Одоо төр засгийн төвшин чинь ерөөсөд ганцхан наадам л гэдэг юм яригдж байгаа юм шүү. Гэхдээ наадам баярыг ямар гоё шуурхаа хурдан хилцэж шийдэж зохион байгуулж одоо бүр ямар мундаг ажилтг юм бэ юм да. Хурдан морины замыг хүртэл тасгээл зүгээр ингээд морь дагдаг зам хүртэл ингээд шийдэж шít. 500 саяар арилжааны банкудад нэг удаагийн татаас өгөх гээд шít. Энэ улсуудын цалин нэмэхэд шаардлагатай байгаа санхүүжилт нь эхний одоо ээлжийн нэхэд байгаа санхүүжилт нь 52 тэрбум төгрөг. Та нар нэг удаа арилжааны банкуудыг лоббигоор хахуулаар авилгалаар өгчих гэж байгаа шít. Авилгалаар өгчих гэдэг 500 тэрбумын чинь 10.1 байхгүй юу? Энэ олон ард иргэдийн амь амьдрал ийм л үнцэнтэй юм. Та нарын нэг 10 банкнд хувааж өгөх гэж байгаа мөнгөний чинь 10.1 шүү дээ. Бодцол доо энэ чинь боломжгүй гэдэг бүх үгээр халахвчлаад ийм байдал хүрэгчтэй шүү дээ. Одоо буруутгах аргагүй шүү дээ. Өчнөө гуйсан шүү дээ эрүүл мэндийн байгууллагын ажилтнуудаас битгий хэрэггүй. Наа чин цаана олон хүний амь амьдрал байдаг юм а та нөхд минь жоохон бай шийдэхвэлгүүдээ энэ төр засаг сонсож байгаа дуулж байгаа. Салбарын сайд удирдлагууд нь хүртэл уулзлаа. Монгол төрийн тэргүүн хүртэл та нөхдөд очиж уулзлаа. Асуудлыг чи шийднэ гэсэн бол шийднэ байхаа гэсээр хөдлийн үржлээ шүү дээ. Гэхдээ харин бас нэг тийм хүнлэг байдлаар хандж байгаа юм байна. Гэмтлийн имлэг одоо юу гэдэг хавдар халдвартын имлгүүд улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа төрөх тасгууд гээд ийм онцгой чигүүргийн бас ийм томоохон имлгүүдийг бол ажил хаялтанд хамруулахгүй нь. Гэхдээ л улсад нийслэлд 66 нийт орон нутагт 16 гол имлэг нь ажил хайчна гэдэг бол тэгэл мэдхгүй одоо гарчуулах эрсдлийг нь энэ эрх баригчид мэдж байгаа юм билгүй. Ийм л нөхцөл байдал дээр ирлээ. За энэ засгийн газрын өнөөдөр хуралдсан байлаа нэг хэдэн шийдвэр гаргасан байлээ. Заримаас нь дуулгач одоо яг наадам болж байгаа гэдэг үүднээс нь дуулгач. Энэ хурдан морины бүсийн уралдааны 18 оны хуваарийг тогтоосон байлээ. 7 сарын 28-29-ний өдрүүдэд энийг зохион байгуулж байгаа. Хангаан бүсийн уралдаан Булган аймагт болох юм байна. Төвийн бүсийн уралдааныг Орхонд, Зүүн бүсийн уралдааныг Сүхбаатар аймагт, Говийн бүсийн уралдааныг Дорногов аймагт зохион байгуулна. За тэгээд дүрм журмаа сайн барил, хүүхдийн аюулгүй байдлыг сайн ханга гэдэг юм үүрэг даалгавар өгч байгаа. Энэ жил нэг юм баруун бүсийн юу бол болж байгаа юм бэл. Ягаад гэвэл завхан зохиогдчихсон. Завхан аймаг жоохон гамдуу, ногооны гарц муу, янз бүрийн халдвар төвчин гарах эрсдэл байна гэсэн юм. Засгийн энэ өдрийн шийдвэр дээрээс бас их боломжийн зүйл байна шүү дээ. Нэг зүйл анзаарчихсан байхгүй юу? Бүх бүсийн уралдаануудыг нэг өдөр зохион байгуулж байгаа. Ерөөсөө 7 дугаар сарын 28-29-нд. 2 хоногийн зэт. Тэгэхээр нөгөө мал ийш тийшээгээ нүүдэг нүүдэлчин болчихж байгаа байхгүй. Адуу мал нүүдэг нүүдэлчин. Говийн бүсийн уралдаан бол говийн бүстэй тэндээ адуу мал хавьж байгаа л уралдах нь шүү дээ. Хангаан бүсийг хангаадаа. Тэр ийм нөхцөл байдал одоо энэ чинь иргэд олон нийтээс ч гэсэн тийм зүйл яриад шүү дээ. Улс аймаг сум гэхгүйгээр зүгээр нэг өдөр наадчихъя. Нэг наадам гэж бүтэн сараар ингэж назгаардаг хандлагч болох юм. Хоёрдугаарт нь аймгийн цолтонгууд нэрээ сумын наадмыг божигнуулаад ингээл нэг баахан найраа болгодог. Аймгийн наадмыг улсын цолтнууд нь очиод самарж яадаг ингээл начин дөрүүлдэг. Энэ асуудал чинь зэгцрээд улстай барилдах нь улстай, аймагтай барилдах нь аймагтай, сумдаа барилдах нь сумдаа барилдчихдаг. Гэхдээ би болохгүй ч биш л зүйл байна даа л гэж л ингэж ойлгоцтой байна. Тэгээд өөр хангаа Архангай аймагт
малын гоцолдор шүлгийн өвчин гарчгаад байгаа. За тэгээ 6 аймаг Архангай 6 сум дамжаад гарчихсан байгаа. Энэ халдвар төвчнийг зогсоох устгахын тулд 250 сая төгрөгийг засгийн газрын нөөц хөрөнгөөс гаргахаар болж байгаа юм байна. За тэгээд нөгөө нэг Архангай зоригч бол энэ замаар яваарай гэдэг нэг маршрут гаргачихсан байсан. Тэгээд тэр замуудаар нь явах юм байна шүү гэж. За шийдвэр захирамжуудтай холбоотой асуудал нэгэн тархицсных би нэг зүйлсүүдийг зэгцлээ нэг талд нь гаргачихъя. Мэдээ цэгийн сайт өнөөдөр Монгол Улсын их хурлын даргын оруулж ирсэн нэг санс дэмжлэгдсэнийг онцолсон байлээ. Хаа очиж бидэнд их хэрэгтэй асуудал боллоо. Эрүүгэн болон зөрчлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах Улсын их хурлын даргын санал дэмжигдлээ гэсэн ийм мэдээлэл мэдээ цэгийн сайт дээр их сурвалжтайгаа байж байна. За ямар ч байсан нөгөө зөрчлийн хууль гэж нэг асуудалтай хуулийг чинь эргүүлэн татж хагаад нэмэлт өөрчлөлт оруулах тухайн асуудлыг их хурлын гишүүд дэмжлээ. За нуухыг нь авч чадах нь нүдээс сохлоод оруулж ирэх нь гэдэг асуудал бол эргэлзээтэй. Тэр үед нь л харъя. Эд чинь бол бас барьцгүй асуудал шүү дээ. За мэдээ вэн дээр ямар ч байсан эрүүгийн болон зөрчлийн хуулиудыг эргүүлэн нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг дэмжсэн гэж байна. За ирэх хичээлийн жилээс магадгүй ирэх хичээлийн жилд амжихгүй бол 2020 оны 9 сарын 1-ээс эхлээд боловсролын сайд нэг санал гаргаад ирлээ. Энэ сургуульд элсүүлэх насыг нэг эргэж харъя гэж. 6 нас чинь арай биш байна гэдгийг одоо салбар хариуцж ажиллаж байгаа хүний хувьд бас одоо тодорхой юм судалгаа, Монгол орныхоо байгалийн онцлог, Монгол хүүхдийнхаа өсөлт хүмүүжил бүх тэр нөхцөл байдал дээр нэм одоо эн чинь зүгээр нэг 6-таатаа ингэж юм 7-таа болвол ингэж юм байна гэдэг ийм хандлагаар ярьждаггүй юм байна л. Нийлээ улс суртаа судалсан гэж тодорхой тоо мэдээлэл статистик гаргаж ирж байгаад энэ 6 настай хүүхдүүдийг нэгдүгээр ангид элсүүлэн сургаж эхэлж байгаа энэ мэдээ асуудлыг нэг эргэж харъя зөмөрөө. Эн чинь эцэг эхчүүдэд хүндрэлтэй байна. Нөгөө нялх хүүхдүүдтэй хүндрэлтэй байна. Нэг их юм олон улсын жишг ийм одоо практик яриад байдаг. Үзэгдэж байгаа үр дүн нь харагдахгүй бүр өшөө бүр одоо эцэг эхчүүд бага насны хүүхдүүдэд ийм дагам тулцсан 6 настай хүүхд чинь Монголд бол 6 настайгаа л байгаа шүү дээ. Тэр нэг Америкийн ч юм уу, Францын, Канадын ч юм уу тэр өндөр хөгжсөн орны 6 настай хүүхдэр төсөөлдөг төсөөл бид болоогүй л байна л. Өөр бусад зүйлсээр өсөрья. Энэ хүүхдээрээ өсөрдөг энэ өсрэлтээ цөмөрөө нэг эргэж харъя гэж. Энэ цогцлмаа сайтын санаачлал бол унаа айтайхан л ярьж их шиг л байна. Зарим одоо тасарсан цоорц улсууд биелдэ манай хүүхд бол бараг 5-таа өсөг мэдсэн бараг 6-таа баг хүнтэй зэс булаалтгаар болтчлоо гэж ярьж байгаа. Тэр усууд хувь шугамаараа ингэж явж болно шүү дээ. Хувийн өчнөө өндөр төлбөртөө татаастай юмнууд бий болцсон юм чинь. Хөдөөний малчтад бол бүр их дарамттай байдаг хгүй. Энэ 6 настай хүүхд би бүр яг мэдчихэв. За, АТГ цэгмээ сайт. Бүх юм бүгдээрээ төрлөөчгээд бас болдгүй юм байна. Зам тавиад өгөөч гэж гуйс. Энийг бол баг 2-3 жил шаардсан шүү дээ. Скватер чингэлтэй дүүрэг орчинд байгаа гэр хорооллын гудмуудыг замтаа болгож өгөөч цагаан шороо манраад байна. Тэр нэг ийм хандлагаас эхлээд өөрсдөө татгалзъя. Би болвол чи хамаагүй гэдэг ийм зарчмаасаа зөмөрө болиё л. Миний хүүхэд машинаар сургуультай явдаг бол чиний хүүхэд машинтай хариулах нь бол надад хамаагүй гэдэг ийм нөхцөл байдлаасаа болмоор байна. Зам тээврийн осол даваарт өртөж ид эрэхтэн амь насаараа хохирж байгаа хүүхдүүдийн тодорхой хувь нь гэр хорооллын гудмуудад гардаг боллоо шүү дээ. Энийний чи хаагур хүүхд явах юм бэ? Засаг зам тавиад өглөө шүү дээ. Та сэтгэл гаргаад яагаад ганцхан метр хашаага хоош нь татчихж болдгүй юм бэ? Маш олон удаа энэ дүүрэг хорооноос энэ замыг гүйцэтгэсэн компаниас танаа санал тавьсан байл шүү дээ. Ганцхан метр цаашлуулад өгөө. Нөхөө олгорыг чи хүртэл өгөө. Яаж ингэж муухай харам хичээсэн ийм муухай байдаг юм бэ? Би бүр энд хэл хүүг олдохгүй. 1 метр шүү дээ. Ганцхан метр татаал явган хүний зам гаргачих л да. Энэгээр чинь хүүхд гүйж байгаа шүү дээ. Энэгээр чинь хүүхдүүд л сургуультай явж байгаа шүү дээ. Энэ зам дээр чинь хөл гардыг бүр машин гарчиж байгаа байхгүй. Ийм сонин АТГ мен дээр байгаа. Энэ хараа. Зүр 1 метр л татаад өгөхөд л болох л газар шүү дээ. Ийм сонин. Тэгээ бүр амар муухай. Эдгээр яг зам тавихтаа манай ашиг яг 1 метр түрхнэ гэдээ бүр ингээд бетон авчир зутгад зөөргий гээд. Энэ. Гүби хотын дарга бүр гайхаж байгаа. Та хотын дарга мөн үү? Энэ мэтийн асуудал нэг жижигхэн шалахгүй энэ мэтийн асуудал чинь цаана ямар том проблем үүсгэж болохыг одоо адгийн наацхийн хүн мэднэ үстэй. Иймхэн асуудалд төр төмөр нүрээ үзүүлэлтэй юм чинь. Нэгэн айлын ирэх ашиг биш шүү дээ. Энэ замаар зорчих нийт хүүхд багчуудын, эцэг эхчүүдийн зөвхөн хүүхдээ машинд ослоор дүртдэг гэсэн үг биш шүү дээ.
хөгшин хөвөө хинчл байж болно шүү дээ. Гэр ороолтын бүх айл өрхүүд усаа хутгаас авж байгаа. Түлэн үсээ автобусныхаа буудал дээрээс зөөдөг. Өвөл халтаргаа гулгаа гарчхад бол бүр мэдэхгүй. Одоо ингээд нэг ийм сонин нэг юмны араас нэг ийм хөөс үүсгэж нэг ийм сенсацэн дээр амьдардаг болцдүр. Баахан баг насны хүүхдүүд осолдсон эндсэн гэл ингэсэн одоо өчигдөр өнөөдрөөс эхлээд нэг ийм гэрлийн одоо кабелтай л ингээд дайтаад эхэлсэн. Журам гаргаад буруу биш ээ. Зөв байлгүй яг зөв. Ерөнхийдөө л би хэлээд штэ энэ Улаанбаатар хот чинь Монголын ирээдүйд маш алтай хот боллоо. Тэгээ Монголын иргэд олон нийтийн ч гэсэн сэтгэхүй ийм муухай хөгийн болчихлоо. Бид юм болгоныг, буруу болгоныг бусдаас хайх биш өөрөө бас нэг дүгнээ зэгнээд бодоод үзье л да. Хүүхдэд ялгаа байдгүй штэ чиний миний гэдэг. Энэ хандлага бол бас арай л муухай иргэнлэг биш муухай харагдчихсэн. За сюрприз номер 1700 хэд юм бэ? Өнгөрсөн шөнө ингээд бид нарыг пижгэнж яхад шатхуун импортлогчид татвараа тэглүүлсэн ч 6 сарын дараа шатхууны үнийг 100-аас 120 төгрөгөөр нэмлээ. Шуурхай цэгмээ сайт дээр байж. Хамгийн эхэлж Твиттерт оруулсан жаргал сайхан их бат бай. Шуурхай мэдээ. Петроус компани А92 бензинийг 100 төгрөгөөр нэмээд 1830 төгрөг болгосон байна. 2018 оны 6 дугаар сарын 26-ны өдрийн оройн 22 цаг 50 минутанд яг 11 цаг дөхүүлээд 27 руу шилжихээс өмнө нэмчихэж байгаа. Энэ. За ингээд ер нь бол гол Петроус нэмчин гэдэг чинь тэгээд одоо бүгд нэмэх алхмаа. Эдгээр чинь нөгөө зэрэг нэмэхэ болчиход байгаа шүү дээ. Өгсөн хувилдчлаа гэдэг ийм нөхцөл байдал орчихсон юм шүү. Тэгээ харин ингээд байгаа. Нэг нь болохоор наанон. Нэг нь энгийн. Ийм л боллоо. Тэгээ би бодохгүй юу? Энэ угаасаа нэг юмны юм тохироо байд юм л да. Энэ нефт импортлогчд ямар хацтай юм те. Яг одоо бол Монголын нийгэм, Монголын эцэгчүүд, Монголын иргэд бол шатхууны үнийг анзаарах сөхөөгүй байлаа шүү дээ. Ирээдүгөө энэ муухай эрсдэлтэй нийгмээс яаж аврах вэ, хамгаалах вэ гэдэг ийм баг оюун санааны тэмцэлд орсон дайтад явж шүү дээ. Бяцхан үрсийнхээ төлөө ингээд бүр шүн тайван бүтэн ойртоо хонж чадахгүй ээжүүд чаналж байгаа. Эцэгчүүд яг ийм тэмцэл дээр нэгтсэн явж байхад л ардуур та нар тийм үнэхээр яг нэг ийм хулгайчийн замд суучлаа л да. Энэ шатхууны шагчд. Яг ингээд нэг анхаар суларсан байв. Тэгээд нэмчлээ. Нөгөө салбарын сайд майд нь хэлжсэн мэт. Шатхууны үн нэмэхгүй. Өшөө буурна. Дэлхийн зах зээлийн төлөв тийм байна гэжсэн. Одоо хаан ч байгаа мэдэхгүй. Бага насны хүүхдүүд осолдож эндээд л байдаг. Төрийн 3 өндөрлөгөөс дуугарч ард иргэд рүү хандаж тодорхой сэрэмжлүүлэг мэдээлэл юм хүм хүргэж байгаа юм байхгүй. Шинжилээр нэг шампансаг барьж үг хэлэн цагаан сараар нэг мөнгө аяхтаа сүү барьж л ийм л боллоо шүү дээ. Эдгээр нэмчих. Ямар шатхууны үнийг нэмээд байгаа юм бэ? Монголд ямар шатхуу оруулж ирчээд тэгээд яагаад байн нэмдгийг? Хариулт нь энэ багхгүй. Зарлана гэжсэн залуучууд би энэ залуучуудаар харин бахарх чинь та нар бол жинхэнэ ир хүмүүс байна. Төр зарлж чадахгүй бол бид зарлах шүү гэсэн хугацаа өгсөн. Тэр хугацаанд Монголын төр зарлж чадаагүй энэ залуучууд суугаад зарлсан. Магна Тред Oil гэсэн шатхуун түгээх станцууд хуурамч шатхуун зөөдөг гэдгийг албан ёсоор энэ залуучууд хэвлэлийн багварлах хийгээд нийтэд мэдээлдэг. Магна Тред Oil хуурамч шатхуун гэдэг нь одоо юу вэ? Химийн аргаар актон өсгсөн шатхуун гэж байна. Нөгөө машины цагаан голыг бодоо олгоод байгаа асуудал. Нөгөө автомашины догол үүсгэж байгаа. Монголд л байн сэвчээ солигддог гэдэг олон проблемуудыг энэ залуучууд яг ингэ бүр үндсэлтэй ярьж илээ л дээ. Яг бүх зүйлээр нэрчсэн. Бас ийм иргэнлэг бас нэг одоо юу гэдэг ийм их оромж сэтгэлгээтэй залуучууд байгаа нь бидэнд бас их юм да. Мэдээж төр бол хариуцлага тооцож чадахгүй. Өөрөө төр гэдэг чинь магнат ирээд юм чинь. Төр гэдэг чинь Oil юм чинь. Өнөөдрийн Монголын төр өөрөө Петроус юм чи юу ярих вэ? За сэтгэдүүдээс явуулъя. Хүүхдийн мөнгийг 670 оноогоор таслаж байгаа юм байна. Манайх 670 мянганы 8 оноотой гэд өгөхгүй гинэ. Мянганы оронгоор наривчлаад аль болох өгөхгүй санаатай ажилдаг юм байна шүү гэсэн байна. Наадмаар захын 8-ачд зүгээр л наадаарай гуй ичмэр байдаг шүү л гэсэн байна. За та гүнтийн давааны шорон замыг засаж өгнө үү? Одоо машин явахын аргагүй болсон байна. Ёстой там болтол
Хонхоож үүнийг тавьсан компани засдаг юм уу? Яах ёстой вэ? Эргэтэн дарахтангууд энэ замаар яваад үзээч гэсэн. Том давааны замыг уулна засмал зам болохгүй шороогоор нь үлдээдэг юм. Тэр чинь бас юу юм шүү. Манад бас нэг тийм аюулгүй байдлын тооцоолттой хийгдэх юм байлээ. Тэгтээ одоо манад хоёрд байл юм байлээ шүү дээ. Үлдээсэн тэр хэсэг нь одоо бүр хонхоогоо дуусч ийн гэж шүү дээ. Нөгөө юу болцсон? Нэр жигнэр болцсон. За эмчнэр ажлаа сайн хийдэг. Харилцааны соёлтой болчоод цалингаа нэмүүлэх талаар ярмаар юм байна шүү. Эхний засгийн эрүүл мэндийн мэсгэлийн эмчэд үзүүлэх гэж ороод хүүхдийн хөлн идэлч гисэн идээг нь яаж гисэн байна гэж асуухт нь наад муухай идэ бээрн цэвэрлэн штэ гэд аашлж байгаа хүнийг эмч гэхүүл гэсэн байна. За 8 наснаас нь авах юм уу? Эсвэл 7 наснаас нь авах болж байна уу? Цэцэрлэгийн бүртгэл эхлэхэд 3 хоног үлдсэн гэдэг. Нэг тим юм явж байсан тий. За энэ хуваа хичээгчийг хотоос зайлуулаа. Нураагаад газар авах боломжтой. Бензин 1800 болцсон байна шүү. 15 цаг үед гэсэн байна. Хашааг нь хүчээр түрээд хайчгаж болдоггүй юм уу гэсэн байна. Инх болд байгаа цагт Монгол хийзэж өгчихгүй. Шудрагс хийжээс тогтохгүй. Улс төрийн тавцангаас олдуулъя. За энэ өдрийн минь төргийа. Манай Монгол за хайчч юу? За манай Монголд амиа бодож авилгал хүн суртал 3 хитрээд явандаа л гэсэн байна. За яг үнэн нэг л өдөр наадах хэрэгтэй. Энд тэндгүү тэнэж баярлах ямар хэрэгтэй юм бэ? Шуналтай хөгшүүд уяачд сайхан байхтаа л гэсэн байна. За машин ажилтны 60 мянгаыг арай л багасгамаар байна. 4 минутанд лачааж явчих юм а. Жижиг тэргийг 20 30 болгомоор юм а л гэсэн байна. Сая бензин авлаа 1830 болчих чи арай юм а гэсэн байна. Хашааныхын дугаарыг хилээд гэчээ би очиод нураагаад түрээд өгье л гэсэн байна. Үгүй. Одоо тэгж мэгээд цөмөр яа. Би зүгээр юу гэж хэлсэн гэхээр зэрэг жаах иргэнлэг байгаа ч найзуудаа. Нэг л хотод амьдарч шүү дээ бид нар чинь. Би хэлээд ш цөөхүүлээ бид нар 3 сая хэдэн 100 мянга 3 сая 200 мянган л иргэн шүү дээ. Энэ үргүүд нь нутагт бас нэг эвтэйхэн зохицоод болоод амьдрахаар энэ босоох Монголын залуучуудаас дөнгөж сая мэдээлэл ирж байна. Түрүү нөгөө нэг Төв аймгийн Заамарт үссэн нөхцөл байдал дээр чинь засаг дарга нэг ингээл яриа мараа өгöd байсан шүү дээ. Гүүгүү би ястаа харин юмд оролцох. Би ч уул усныхаа төлөө байлгүй яадгийг. Юу ярьж байгаа би харин өстой энэ эсэргүүцлийг зохион байгуулж байгаа залуучуудтайгаа нэмээд би энэ тэмцэлд нэгдэж байгаа юм. Нэмэгдээд. Энэ бол өстой арай даварцсан гитэрсэн гэдээсэн үйлдэлд өөрөө ганцаархнаа ямар ч иргэдийн хурал ямар ч одоо хяналтын зөвлөлөө хуралдуулахгүйгээр гарын үсэг зураад зөвшөөрөлт болгоо явуулсан байх. Ухаа гэд. Энд чинь 5 алахгүй баригдаж байгаа шүү дээ. Наана болохоор огт тим юм байхгүй гэдэг цаана болохоор татгалзах зүйлгүй гэж бич хийгээ явуулдаг. Энэ Баянбазаргийн 2016 оноос хойш олборлсон талбай гэж. Нэг ч удаа нөхөн сэргээлт хийж үзэж байгаагүй. Хайцсан. Зүгээр ингээд там болгоод хайдаг. Монголын нутаг шүүн өрөө цөмлүүлж байгаа юм шиг л нөхцөл байдалтай болж байгаа. Энэ. За нөгөө захирамж энэ. Та босоох Монголд төрийн бас байгууллагын өдөр дах сүлдийн гишүүн Чоо бүрв гэдэг ингээд хүсэлт гаргасан. Энэ нөгөө засаг дарга ингээд ярьцлага өгчээсэн юм байж л. Өөрөө тэгсэн чинь ингээд зөвшөөрөл олгоо явуулсан байж дээ. Гэхдээ хоногийн насгүй хол явахгүй хутлаа яриад яах юм бэ? Биднийг наадам гэж яхад дуусч шүү найзуудаа. Энэ хараа. Дахиад энэ АТГ-мен дээр гарсан дараагийн мэдээлэл. Бид өвөр монголчуудтай адилхан газар нутгийн төлөөх харийнхны дарангуулд орж эхэллээ. Нисдэг тэргээр ирж байгаад одоо Дорнод аймгийн цагаан хоосон Central Gold компани охин компани болох Step Gold компани гэж. Одоо ингээл нэг secret hitel монголчуудыг алдцуулдаг болчихсон. Нөө нисдэг тэрэгтэй. Харуу тийм. Энэ эмхтэй хүн. Манай цагдаа хууль хүчний байгууллага одоо нэг ихсэн security банк бүх юм өгчмөр юм дөө. Иргэд энэ нутаг орныхоо төлөө тэмцээд дийлэхгүй шүү дээ. Монголын төр яагаад ийм муухай нүдэн балаа чихэнд үли болцсон бэ? Нэг компани энд өөр аймагт үйл ажиллагаа явуулж хагаад нутгийн иргэд нь хөөгдөд тугдаад энэ төр болоод одоо юм авахаа дууссныхаа дараа дахиад нөгөө аймаг руу нислэг тэргээр нүүж очихдоо нэрээ солио очиж шүү дээ. Хууль бус бүх үйл ажиллагаанда нэг 5 одоо энэ харуул хамгаалтын ажилтнуудыг буруутгах арга байхгүй шүү дээ. Үүргээ гүйцэтгэж байна.
Энэ гадныхныг хамгаалах ёстой. Дээрээсээ тийм тушаалтай. Тэр битгийг л Монголын security цагдаагийн өмнөөс барьдаг нохоо тавиад оруулахгүй байж чаддаг шүү дээ. Тийм сонин нөхцөл байдал байх юм. За Оросоос 50 шатхуун түгээх станц бариул Оросын 50 шатхуун түгээх станцыг бариулах нь зөв байхаа л гэсэн байна. Эргээд сэргээгддэг хүмүүстэй хариуцлага тооцож хүлээж авдаг болмоор байна. Нийгмийн байдал үнэндээ хэцүү байна залуусаа. Монголчуудаа нервтэд уур хүрээд болохгүй байна л гэсэн байна. Эрүүл мэндийн сайдаас асууж өгөөч. Даатгалын эмээ яаж зовлонгүй авдаг болох вэ л гэсэн байна. Монгол орондоо тайван амгалан амьдрах хэцүү болжээ. Өрх дүүрэг юу ч мэддэггүй болж өгвөл хүн загнахаал мэднэ л гэсэн байна. Бензиний үн нэмэгдэж байгаа нь Монгол төргүү болжээ. Дорнод аймгийн цагаан аваас өмнө бэлгийн магтаадуудыг Step Gold компани нээлттэй хийхин тулд хулгайч зангаар авирлаж байна. Магтаадууд чи магтсан юм. Мэдгүй. Уу саяныхыг чи би одоо ямар магтаал дөнгөж сая үзүүлж шít. Шүтэ ямарт нь тэгээ магтаал гэж харагдаад байгаа. За энэ 76 за ингээд иймэрхүү сэтгэл бол уншихгүй. Эмч нар салингаа нэмүүлнэ гинэ яг үнэндээ